Ээждээ аягүй их хайртай, баярладаг. Хайртай шүү л дээ. За, танд Энгэрийн бэлэвсэн халуун баярыг хүргэе. Баярлалаа. За, энэхүү баярын тортыг, за, энэхүү цэцгийг, за, энэхүү дарстан танд маань илгээсэн. За, үүн дотор таныг маань хаягдлаа гоё захиа ирсэн байгаа. За, үүнийг хүндэтгэлсэн хадам, ээж, эгч, дүү нараас. За, тэгээд энэхүү гоё хайр хүндлийн захиаг нь би бас тандаа уншаад өгье. Гэрийн маань чимэг, голомтын маань цацрал, гэнэн хонгор үрсийн минь хайртай ээж, одонгор Энгэрээ мялаасан сайхан бэр минь түмэн олондоо хүндтэй, өрхтөө жаргал дүүрэн яваарай. Анхилуун цэцэг шиг үзэсгэлэнтэй уян зөөлөн зангаараа гэр бүлээ үргэлж гэрэлтүүлж, үр хүүхдүүдээ хайр халамжаар дутаалгүй өсгөж байгаад тань үнэхээр их бахархаж ирсэн юм аа. Эрхэм хайртай бэрдээ болон халуун дулаан ам бүлд нь хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Амьдрал чинь үргэлж баяр хөөрөөр дүүрэн бялхаж, эрүүл энх аз жаргалын наран үүр мөнхөд сайхан мандаж явах болтугай гэсэн ерөөлийг өргөж байна. Хязгааргүй ихээр хайртай шүү. Бас хүндэлж явдаг юм шүү гээд хүндэтгэлсэн хадам ээж болон эгч дүү нараас нь гэж. За, ийм гоё баярлалаа. Энийг маань хаяглан ирсэн байгаа. За, тэгэхээр та манай сайхан хадам ээжийдээ болон сайхан гэр бүлийн хайртай дүүрэн хүмүүстээ гоё сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой байгаа. Ээждээ ханыхаа эгч нарт дүү нарт нь баярлалаа. Ээж маань ирсэн байгаа. Тэр зураг авахгүй заахгүй бид нар дөнгөж гэртээ харьчаад ирээд байцгааж исэн чинь залгасан. За, тэгэхээр та маань сайхан ээждээ юу гэж хэлмээр энэхүү бичлэгийг бас үзэх болохоор. Ээждээ хайртай шүү. Одоо тэгээ ээж маань нэр зөндөө манай хүүхдүүдийг бас зөндөө харж өгдөг. Ээждээ аягүй их хайртай, баярладаг. Хайртай шүү л дээ. За баярлалаа. Тэгээд таныхаа гэр бүлд энэ хорвоо ертөнцийн аз жаргал, баяр ёсол хүмүүн болгонд тохиолддог тэр сайхан зүйлс өргөө цагаан гэрээнд дүүрэн бялхаж явах болтугай. Баярлалаа. Баярлалаа. За, тэгээд сайхан баярлалаа. За. За.